Салхин далавчтай хүн. Тэгээ дээр нь тэр чинь уралдаад өөрт нь ялагдсан хүмүүст ABC үрийг тарааж өгсөн байсан. ABC-ийн үрээ? Аха, яагаад нөгөөх чинь чамд бас өгсөн биш үү? Үгүй. Цавчигч. Яа! Ухаар ороо лё. Энэ үрийг хэрэглэх юм бол та хоёр одооныхоосоо ч илүү хүчирхэг болох болно. Үнэхээр муухай санагдаж байсан. Майкл аргагүй өөр шүү. Гэхдээ тэр үр яг юу юм бэ? Тэр үрийг хэрэглэсэн мангас их сонин чадвартай болоод хүчтэй болдгийг. Гэхдээ тэр хүчийг ашиглах тусам мангас нь эвдэрч эхэлдэг. Амар эдвэж. Тэр хүчийг зогсоох хэрэгтэй юм байна. Надад онцгой хүч байдаг гэсэн үг. За, газар бүрээс цугласан хүчтнүүдийн уралдан тэмцэлдэх салхины авраг шалгаруулах тэмцээн одоо удахгүй эхэллээ. Эхний шат 4 бүлэг болж явагдах юм байна. Бүлэг бүрээс нэг хүн шалгараад лигт орох юм байна. Тэндээс төрүүлсэн 2 хүн л ялагчийн уралдаанд оролцох юм байна, тийм үү? Би А бүлэг. Робин бид хоёр Б бүлэг. Би В бүлэг. Тэгвэл эцсийн шатанд үлдэж байж л Майклтай уралдаж чадах нэ. Өөртөө итгэлгүй байгаа юм биш үз? Кяв кяв. Юу гээд байгаа юм бэ? Удахгүй А бүлгийн уралдаан эхлэх болно. Оролцох тамирчид бүгд цуглаарай. За явъя да. Ялахыг хүсье. Бидний өмнөөс сайн уралдаарай. Амттай юм авчираарай. Тийм ээ болж байна. Амттай юм авч ирнэ. Юу? А бүлгийн анхны уралдаанд орж байгаа 2 тамирчин. Эхлээд Жин Хэс. Эхнээсээ л хүчтэй хүнтэй өрсөлдөх нь дээ. Өрсөлдөгч нь ялагч болох магадлалтай өнгөрсөн жилийн ялагч Райден Болт. Чи? Хэн бэлээ? Бид өчигдөр уулзсан биз дээ. Яагаад танихгүй царайлаад байгаа юм бэ? Би эр хүний царай энтрийг тогтоодгүй. Энэ хүү ёстой таалагдахгүй байна. Заавал хамраар чин газар хатгуулнаа. Монкат машин асла. Луда. Бэлдээ. Эхэл. Драка яваарай. Луда найдлаа шүү. Луда. Карта тайван байлгахад хүртэл хэцүү байх шиг байна. Драка ийм хүчтэй салхитай газар уралдаж байгаагүй л дээ. Анхных нь баха. Аха. Сайдрын үдэш. Луда. Драка яагаад байгаа юм бэ? Драка хамаг хурдаараа. Болохгүй дээ. Луда. Энэ салхинаас болоод Драка хүссэн хэмжээгээр хурдалж чадахгүй байна. Гэхдээ өрсөлдөгчийн хувьд юу ч биш байна. Драка юу хийгээд байгаа юм бэ? Галт бөмбөг. Тэгээд л болохгүй гэж хэлээ үсттэй. Ийм юм байх гэж Хөөх хайр юм. Одоо Яаж яана? юм чинь? Юу болоод сая ч гэсэн салхинаас болоод Гэнэт салхины чиг өөрчлөгдөөд галт бөмбөг хаа хамаагүй газар руу явчихлаа. хамаагүй. Хувраг Мегароид. Драка Мегароид. Нэмэргүй гээд байх чинь дээ. Драка! Дахиад салхи хэрэгчлээ. энэ салхи Драка саад болоод л байна да. Надад онцгой хүч байдаг гэсэн үг. Тийм ээ, гарцаагүй. Ингэж чадаж байна гэдэг чинь Энэ хүү Аубисын хүчийг ашиглаж байна. Аубисын хүчээ Жаахан тоглоод үзэх үү? Луда, хувраад Детройт. Луда. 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 Драка! Унаханд гэж бодлоо. Луда. Драка! Хурдан тойрогт ороорой. Луда, одоо би халаалтаа дуусгая. Явцгаая. Соёлын шүн. Луда. Драка, бутаарай. Ийм зэргийн дайралтвал асуудал биш ээ. Харин л дээ. Яах вэ? Юу вэ? Драка! Ялагч тодорчихсон уу? Хөөх, ингээд Райден ялчихлаа гэсэн үг үү? Барайнд орлоо. Ялагч Райден Болт. Яна ялагдчихлаа. Аргагүй л Райден Болт юм. Райден Болт яллаа. Эцсийн шатанд үлдэх нь тодорхой болчлоо. Сайн байна. Чи мах ялагдчихлаа. Райден Болтыг дэмжиж байна шүү. Би юусоо очиж асууна. Лаура, Тийм л байгаа үсттэй. Энэ Аубисын хүчийг ашиглаад байна. Ингэж болохгүй штэ. Тийм ээ. Баатар хүний ёсноос гажсан үйлдэл. Сонирхолтой юм болох нь дээ. Би ч гэсэн очлоо. Үгүй хүлээж өгөөрэй. Хамт явъя. Гүнжтэн. Хоёлаа одоо яах вэ? Хоёлаа ч гэсэн очие. Хөөе, чи хүлээж бай. Аа? Энэ дуу хоолой чинь. Аа, чи чинь миний ялалтанд баяр хүргэх гэж ирээ юу? Нэрийг чинь Хэлээгүй шүү. Тийм ээ, тийм. Бидэнд нэрээ мэдлцээд байх хэрэг байхгүй л дээ. Аа нэрээ одоо завтайгаа болохоор одооноос эхлээд тэнгэр тосгоныг сайхан танилцуулаад өгье. Чи ч гэсэн тэр Ветл гэдэг юмнаас авсан уу? Ветл ээ? Тэр чинь хэн? Тэгсгээд өнгөрчихнө гэж бодолтгүй шүү. Би яг яасан юм бэ? За тэр яах вэ? Чи Аубисын үрийг хэнээс авсан юм бэ? Аубисын үрээ? Аа, тэр чинь эддэг зүйл юм уу? Хой, чи одоо тоглоом хийгээд байгаа юм уу? Өө 50 50 50. Хүнээс өө хайхаа болооч. Хм? Чи ч гэсэн миний ялдаг тэмдэглэх гэж ирсэн байх нь. Нэрийг чинь сонсож чадаагүй ч бидэнд нэр хэрэггүй л дээ. Мушалик хог. Майкл. Худлаа хэлээгүй баха. Үнэхээр аав бисэн үрийн талаар мэдэхгүй юм шиг байна. Юу? Жин, чи ч гэсэн тэгж бодож гин үү? Аав бисэн хүч биш юм бол чиний тэр онцгой хүч гээд байгаа чи юу юм бэ? Онцгой хүчээ? Аа, салхи удирдахыг хэлж гин үү? Салхи удирдах? Тэр хүч чинь байсан юм уу? Аа, ам нээсэн дээрээ хэлчихье. Намайг салхин далавчтай хүн гэж нэрлэдэг. Салхин далавчтай хүн гинэ?